Zeg een beetje. Gauha, kiaha. Za. Bij de toogsuchet borg nieuw geek his kinzorens. Toen je ook zo'n herunen bogot het gerig, iets uw trutim borghals. In een bog de borg niet ohaza, mong het geek bitarla. Borgen petterhei. Toogsuchet borg nieuw schijlt. Un nie als een noot stilgdij. Бид нүдэн нэж, хантлаун шах боломж алгасан. Нүгсүүчид бурхан талрах. Үнний энэ нууцууд нь бидний амд хэрэгтэй зүйлс бөгөөд. Шашин дотор олон жилийн турш эзэнд итгээд хизээж олж авч чадаагүй зүйлс юм. Нүгсүүчид бурханыг дөнгөж хүлээ авсан болохоор бидэнд ойлгоогүй асуултууд байна. Бид та нараас тусламж шийдэл хүссэн. Та хэл хэл. За. Нүгсүүчид бурханы үгийг уншаад. Зарим нэг маш хатуу ширүүн зүйлс байгааг харсан. Хүн төрлөختний шүүхшүүлт яллалт хараал. Миний бодлоор бурхан хүмүүсийг шүүж хараадаг бол тэд яллагдаж шийтгдэхгүй гэж үү? Ийм шүүлт нь хүн төрлөختнийг хариусгаж аврахын тулд байдаг гэж яаж хэлж болох юм бэ? Бид үүнийг бүрэн дүүрэн ойлгохгүй байгаа болохоор таныг нөхөрлөл хийнэ гэж найдаж байна. Тийм ээ. За. Оо. Яг наадах чинь. Бурхан хүннийг яллаж хараадаг. Тэгэхэр шийтгэгдэж байгаа биш үү? Энэ яаж биднийг аварч байгаа хэрэг байх юм? Тийм ээ. Энэ яг юу гэсэн үг вэ? Эцсийн өдрүүдэд бурхантай нэг сэтгэл, нэг оюун санаатай бүлэг хүмүүс ялагчдыг бий болгохын тулд бурхан үннийг илэрхийлж шүүлтийн ажил хийдэг. Энэ бол бурхан дэлхийг бүтээх үед тодорхойлогдсон зүйл. Гэхдээ бурхны зарим үг нь хүмүүсийг яллах, харах зүйл агуулдаг гэж зарим хүмүүс хардаг ба тэд үзэл бий болгодог. Энэ нь үндсэндээ тэд бурхны ажлыг мэдэхгүйгээс болдог. Эцсийн өдрүүд дэх бурхны шүүлт нь илчлэлийн номонд зөгөнсөн шүүлтийн агуу цагаан сэнтий юм. Бурхан зөвд сүрж явсанд уур хилэнд зан чанараа илчилж хүн төрлөختнийг бүхэлд нь ил гаргаж төрлөөр нь ялахын төлөө байдаг. Түүнчлэн энэ нь хуучин эрнийг дуусгаж сатаны хүмүүсийг устгахын төлөө юм. Үнэхээр тийм шүү. Тэгэхээр бурхныг эсэргүүцдэг сатаны бүх хүмүүсийн хувьд бурхан тэднийг яллахгүй харахгүй байж болох уу? Хэдийгээр шүүлтийн үгс болон бурхны сонгосон хүмүүсийн илчилсэн ялзрал тэдний ялзарсан үнэн төрхийг ил болгох явдал байдаг ба. Эдгээр нь яллалт шиг харагдахч. Энэ нь бурхны сонгосон хүмүүст ялзарсан зан чанарынхаа мөн чанарыг тодорхой харж асуудлын голыг нэвт харж үннийг ойлгох боломж өгөхийн төлөө байдаг. Тийм ээ. Хэр бурхан хатуу ширүүн байгаагүй бол түүний үгс голыг нь олж хэлээгүй бол бид өөрсдийн ялзарсан төрх сатаны үг чанарыг ойлгож чадахгүй байсан ба. Эцсийн өдрүүд дэх бурхны ажил хүн төрлөختнийг ариусгаж төгс болгох үр дүнд хүрэх боломжгүй байсан. Үннийг хайрлаж бодит баримтыг хүндэлдэг хүмүүс бүгд бурхны үг хурц бөгөөд шүүлт ба гэсгэлтийн үг байна уу? Яллалт ба хараалын үг байна уу? Хамаагүй бүгд бодит баримттай бүрэн дүрэн нийцдэг гэдгийг харж чадах болно. Бурхан маш бодтой, маш үнэн зөвөр ярьдаг бөгөөд ердөөч хэтрүүлдэггүй. Тийм ээ. Бурханы тэдгээр хатуу үгээр хүрсэн үр дүнгээс бид бүгд тэдгэрийн дотор хүн төрлөختний гэсэн бурханы жинхэнэ хайр хүн төрлөختнийг аврах түүний сайн санаа зориг нуугдсан байгааг харж болно. Үннээс залгсан хүмүүс л үзэл бий болгодог ба. Үннийг үзен яддаг хүмүүс л бурхны ажлыг шүүж яллаж чаддаг. Тийм ээ. Ийм байдлаар шүүлтийн ажлыг хийснээр бурхан төрөл бүрийн хүнийг илчилдэг. Тийм шүү. Бурхны ажил мэрэгүү ухаанаар дүүргэдэг. Бурхан хятадд 20 гаруй жил ажиллаж байгаа бөгөөд бүлэг ялагчдыг аль хэдийн бий болгосон. Тэд бүгд хятадын коммунист намын балмад мөрдлөг хавчлагыг тавсан ч бат зогсож гэрчлэл хийдэг. Энэ нь тэр чигтээ бурхны үгээр хүрсэн үр дүн юм. Бурхны үг ийм их мэдлэгтэй талрах юм. Тэд бүгд бурхны үгэн дотроос түүний харийг харсан бөгөөд хүн төрлөختнийг аврахын тулд тэр яаж зовсныг харсан. Хэдийгээр түүний зарим үг маш хатуу боловч тэд дуулууртай байж чаддаг. Үгээрээ тэд бурхны зан чанарын талаар жинхэнэ мэдлэгтэй байдаг. Тэд бурхныг хүндэлж хайрлах болсон байдаг. Тэд бүгд өөрсдийн үүрэг даалгаврыг үнэнчээр биелүүлж эцсийн хүртэл бурхныг дагах чаддаг. Энэ бол сатаныг хамгийн их шившгэлдэг зүйл. Тийм ээ. Мөн бурхан сатаныг ялж байгаагийн бадлага юм. Амен. Бурхны шүлт гизгэлтийг тулсны дараа ийм байдлаар гэрчилж чадах нь үнэхэр гайхалтай. Би тэднийг үнэхэр биширч байж гисэн. Бурхан эцсийн өдрүүдэд хүмүүсийг хэрхэн шүүж ариусгахдгийн тухайд төгс хүчт бурхны үгнээс харцгаая. Тэгвэл илүү тодорхой болно. Тийм ээ. Төгс хүчт бурхан хэлсэн нь.
Бурхан энэ удаа махвад болоход түүний ажил нь үндсэндээ гисгэл шүүлтээр дамжуулан өөрийн зан чанарыг илэрхийлэх явдал юм. Үүнийг суур болгон ашигласнаар тэр хүнд илүү их үннийг авчирч хэрэгжүүлэх илүү олон замыг харуулах ба ингэснээр хүнийг байлдан дагуулж ялзармал зан чанараас нь хүнийг аврах өөрийн зорилгодоо хүрнэ. Хаанчлалын нэрэн үйдэх бурхны ажлын ард оршдог зүйл нь энэ юм. Эцсийн өдрүүдэд Христ хүнийг сургаж, хүний мөн чанарыг ил болгож, түүний үгс болон үйлийг задлан шинжилхийн тулд төрөл бүрийн үннийг хэрэгэлсэн. Эдгээр үг нь хүний үүрэг, хүн яаж бурханд дуулууртай байх, хүн яаж бурханд үнэнч байх, хүн яаж энгийн хүн чанарыг амьдран харуулах болон бурхны мэрэгэн ухаан зан чанарын талаар гих мэт төрөл бүрийн үннийг агуулж байсан. Эдгээр үг нь бүгд хүний мөн чанарлуу болон түүний ялзармал зан чанарлуу чиглэдэг. Ялангуяа хүн бурхныг яаж голдгийг илчилсэн үгс нь хүн яаж сатаны биелэл болон бурхны эсрэг дайсны хүч болдгийг хамаатуулан хэлэгдсэн. Тийм. Шүүлтийн ажиллаа хийхдээ бурхан хүний угийн чанарыг ердөө хэдхэн үгээр тодорхой болгодог биш. Тэрээр удаан хугацаанд үнийг илчилж, харьцаж, засдаг. Илчлэлт, харьцалт болон засалтын эдгээр аргыг энгийн үгээр орлуулж болохгүй. Харин хүний огтхонч эзэмшдэггүй үннээр орлуулж болно. Зөвхөн ийм төрлийн аргуудыг л шүүлт гэж үздэг. Зөвхөн ийм шүүлтээр л дамжуулан хүн захирагдж, бурханд бүрэн дуулууртай хүлцэнгүй байх ба цаашлаад бурхны тухай жинхэнэ мэдлэгийг олж авч чадах юм. Шүүлтийн ажлын авчирдаг зүйл нь бурхны үнэн царайны тухай хүний ойлголт болон өөрийнх нь тэрслүү байдлын тухай үнэн мэдлэг юм. Шүүлтийн ажил нь хүнд бурхны хүслийн тухай, бурхны ажлын зорилгын тухай, түүний хувьд ойлгомжгүй байдаг нууцлаг байдлуудын тухай ихээхэн ойлголт олж авах боломжийг олгодог. Энэ нь мөн хүнд өөрийн ялзарсан мөн чанар болон өөрийн ялзарлын үндсийг таних, хүний муухайг нээн илрүүлэх боломжийг олгодог. Эдгээр үр дүнг бүгдийн шүүлтийн ажил авчирдаг. Учир нь энэ ажлын мөн чанар нь үнэндээ бурхны үнэн, зам, амиг түүнд итгэж байгаа бүх хүмүүст нээх ажил юм. Энэ ажил нь бурхны хийдэг шүүлтийн ажил юм. Амен. Гоха, би уншмаар байна. За. Бурхан хүнийг төгс болгохдоо юугаар дамжуулан гүйцэтгэдэг вэ? Өөрийнхөө зөвхт зан чанараар дамжуулна. Бурхны зан чанар бол үндсэндээ зөвхт байдал, уур хилэн, сүр жавхлан шүүлт хараалаас бүрддэг бөгөөд хүнийг үндсэндээ шүүлтээр дамжуулан төгс болгодог. Зарим хүн ойлгодгүй бөгөөд Бурхан яагаад хүнийг шүүлт хараалаар л төгс болгож чаддгийм бэ гэж асуудаг. Хэрвээ Бурхан хүнийг хараавал хүн өөхгүй мө гэцхэдэг. Хэрвээ Бурхан хүнийг шүүвэл хүн яллагдахгүй гэж юу? Тэгвэл түүнийг яаж бас төгс болгож чадах вэ? Ийм үгс бол Бурхны ажлыг мэддэггүй хүмүүсийн үг. Бурхны хараадаг зүйл бол хүний дуулуургүй зан. Түүний шүүдэг зүйл бол хүний нүгэл юм. Тэр өчүүхэн ч өрөвдөхгүй, ширүүн ярддаг хэдий боловч хүний дотор буй бүхнийг уудалдаг ба эдгээр хатуу үгээрээ хүний доторх гол чанарыг илрүүлж ийм шүүлтээр дамжуулан тэр махан биеийн мөн чанарын талаар хүнд гүнзгий ойлгуулдаг бөгөөд тиймээс хүн бурхны өмнө дуулууртайгаар бууж өгдөг. Хүний махан бие бол нүгэл ба сатанд харьяалагддаг. Энэ нь дуулуургүй бөгөөд
бурхны гисгэл тийм баймон. Тиймээс хүн өөрийгөө мэдэх боломжийг олгохын тулд бурхны шүлтийн үгс түүн дээр буух ёстой ба бүх төрлийн цэвэршүүлэлтээр дамжих ёстой. Зөвхөн тэр үед л бурхны ажил үр дүнтэй болно. Амен. Та нар бүгдээрээ нүгэлт завхай газарт амьдардаг. Та нар бүгд завхай нүгэлтэй хүмүүс юм. Өнөөдөр та нар зөвхөн бурхныг хараад зогсохгүй. Илүү чухал нь та нар гисгэлт ба шүлтийг хүлээн авсан. Тийм гүн гүнзгий авралыг буюу бурхны хамгийн агуу хайрыг хүлээн авсан. Түүний хийдэг бүхэн нь та нарын төлөө жинхэнэ хайр. Түүнд ямар ч муу санаа байхгүй. Та нарын нүглийн улмаас л тэр та нарыг шүүдэг. Иймээс та нар өөрсдийгөө эргцүүлэн шалгаж энхүү үлэмж их авралыг хүлээн авах болно. Энэ бүхэн нь хүнийг хүн болгохын тулд хийгддэг. Эхнээсээ эцэс хүртэл бурхан хүнийг аврахын тулд өөрийн чадах бүхнийг хийсээр ирсэн ба тэр өөрийн бүтээсэн хүмүүсийг өөрийн гараар бүрэн устгахыг хүсээгүй нь ойлгомжтой юм. Одоо тэр та нарын дунд ажиллахаар ирсэн. Энэ нь бүрч илүү их аврал биш гэж юу? Хэрвээ тэр та нарыг үзэн ядсан бол та нарыг биечлэн өндөртхийн тулд тийм их ажлыг хийх байсан уу? Яагаад тэр ингэж зовх ёстой юм бэ? Бурхан та нарыг үзэн яддаггүй. Эсвэл та нарын эсрэг муу санаа агуулдаггүй. Бурханы хайр нь хамгийн жинхэнэ хайр гэдгийг та нар мэдэх ёстой. Хүмүүсийн дуулуургүй байдлын улмаас тэр шүүлтээр дамжуулан тэднийг аврах хэрэгтэй болсон. Тэгэхгүй бол тэд аврагдахгүй байх байсан юм. Та нар амьдралаа хэрхэн жолоодхоо мэдэхгүй буюу хэрхэн амьдрахаа мэдэхгүй учраас та нар энэхүү завхаа нүгэлтэй газар амьдардаг ба та нар бол завхаа бузар чөтгөр юм. Та нарыг бүр илүү дордуулж тэр төвчдгүй. Мөн та нарыг ийм бохир заwaan газарт амьдэрч хүссэн үед нь сатанаар дэвслүүлэхийг харж эсвэл та нарыг үхэгсдийн орн руу унгаж тэр төвчхгүй. Тэр зөвхөн та нарын энэ бүлэг хүмүүсийг олж авахыг мөн та нарыг бүрэн аврахыг л хүсдэг. Энэ нь та нар дээр байлдан дагуулах ажил хийхийн үндсэн зорилго бөгөөд энэ нь зөвхөн авралын төлөө юм. Амен. Бурхан талархай. Төгс үүжид бурхны үг маш тодорхой ойлгомжтой илэрхийлэгдэжээ. Хүн ямар нэг үзэлтэй байх нь буруу. Тийм ээ. Хүмүүст үзэл байх учиргүй. Таны туйлын зөв. Мунхаг хүмүүст л үзэл бий. Үннийг хайрладаг хинч үүнийг хүлийн зөвшөөрнө. Үннийг үзэн яддаг хүмүүс л бурхныг шүүж ялалдаг. Тийм ээ. Фарисеучудтай адил байгаа биш үү? Тийм ээ. Пасторуд агшлагчид төгсвчд бурхны ажлыг ялалдаг. Тэд бол орчин цагийн фарисеучуд. Тийм шүү. Төгсвчд бурхны үгийг сонсоод Бурхан эцсийн өдрүүд дэх шүүлтийн ажлаа яагаад хийдгийг тодорхой ойлгосон байна. Тийм ээ. Арай тодорхой, арай тодорхой бол. Тодорхой боллоо. Хүн төрлөктөн сатананы эзэмшилд ор амьдарч, нүгэл дунд амьдарч, нүглээс таашаал авдаг. Шашны нийгэмд Бурхан ирснийг анзаарч, үннийг хайрлаж хүлээн авч байгаа хэн ч алга. Хүмүүс Бурханд гэрчлэл хийж үгийн түгээснийг тооцохгүйгээр Бурхны илрэлт болон ажлыг судалсан хүн хэр олон байдаг вэ? Бурхны шүүлт ба гисгэлтийг хүлээн авч захирагдах хэр их хүн байгаа вэ? Хүн төрлөктөн бол хорлонд мөгийн оргил гэж бүгд хэлэхгүй гэж юу? Тийм ээ. Яг тийм байна. Эдсийн өдрүүдийн Бурхны шүүлтийн ажил байгаагүй бол энэ бүхэлдээ ялзарсан сатананы зан чанараар дүүрэн Бурхныг эсэргүүцдэг хүмүүс ариусгагдж Бурхны авралыг авч чадах байсан гэж юу? Үгүй. Эдсийн өдрүүдийн Бурхны шүүлтийн ажил байгаагүй бол хэн бүлэг ялагчдыг бий болгох байсан бэ? Эзэн Есүсийн зөгнөл хэрхэн биелэгдэх байсан бэ? Христийн хаанчлал хэрхэн биелээ болох байсан бэ? Тийм ээ. Эзэнд итгэдэг олон хүн Бурхан бол элэгсэг энэрэнгүй бөгөөд бид ямар ч нүгэл үйлдсэн бай цагаатх нь гэж итгэдэг. Хичнээн ялзарсан ч хаягдахгүй. Эзэн эргэж ирэхдээ биднийг Тэнгэрийн хаанчлал руу өргөнө гэж итгэдэг. Энэ чинь үндэслэлтэй үзэл санаа гэж юм. Эзний үгэнд үнийг батлах зүйл байгаа юм. Үгүй байхгүй. Үгүй байхгүй. Бурхан бол ариун, зөвд бурхан. Тэгэхэр бузар заwaan ялзралаар бохирдсан сатананы зан чанараар дүүрсэн үннийг үгүйсгэгч бурханы дайсан хүмүүсийг өөрийн хаанчлалд оруулна гэж юу? Үгүй. Тийм ээ. Мэдээж үгүй. Тиймээс эцсийн өдрүүдэд эргэн ирж
үннийг илэрхийлж, шүүлтийн ажлыг хийж, хүн төрөлхтнийг бүхэлд нь ариусгаж аварна гэж эзэн Есүс зөгөнсөн. Ялзардаар нэвт бохирдсан хүн төрөлхтний ховд бурхан гарцаагүй үннийг гарган ирж, тэдний төлөө шүүлт гисгэлтийн ажил хийнэ. Энэ бол хүний зүрх сэтгэл сүнсийг сэрэж, байлдан дагуулж, тэднийг сатаанлаг зан чанараас нь цэвэрлэх цорын ганц зам. Бозар булаа ялзрал дуулгуургүй байдал бурхныг эсэргүүцдгийн төлөө хүн төрөлхтнийг шүүх бурхны шүүлтийн үг хатуу боловч бурхны ариун бөгөөд зөвхт зан чанарыг харуулах бөгөөд өөрсдийн сатаанлаг үг чанар болоод ялзарсан гэдэг бодит байдлыг ойлгох боломжийг бидэнд өгдөг. Бурхны шүүлт гисгэлтийг туулснаар бид бүгд бурхны үгээр байлдан дагуулагдсан. Бид дуртайя түүний шүүлтийг дагаж аажмаар үннийг ойлгох болж өөрсдийн сатаанлаг зан чанар болон үг чанарыг тодорхой харж Бурхны зөв чанарын талаар жинхэнэ ойлголттой болж Бурхны хүндлэх зүрх сэтгэлтэй болсон. Бид альваг харах байдлаа өөрийн мэдлэгөө өөрчилж ам зан чанар маань өөрчлөгдсөн бөгөөд Бурхнаас эмээж муугаас зайлж Бурхан талархая. Эцсийн өдрүүлдэх Бурхны шүүлтийн ажил эцсийн дүнд бүлэг ялагчдыг бий болгосон. Энэ бол эцсийн өдрүүлдэх Бурхны шүүлтийн ажлын үр дүн бөгөөд тийм ээ. Түүний гэрээс эхэлсэн Бурхны шүүлтийн ажлын цаадах жинхэнэ ач холбогдол юм. Тийм шүү. Бурханд талархая. Энэ бидэнд юу харуулж байна вэ? Бурхан хүнийг шийтгэж, устгахын тулд бос, харин бүрэн дүүрэн ариусгаж, өөрчилж аврахын тулд өөрийн үгээр шүүж ил болгодог. Амен. Харин төгс хүчт бурханы үгийн шүүлт ба ариусгалтыг хүлээн авахаас татгалздаг тэр хүмүүсийн хувьд их гай гамшиг ирэхэд гамшигт унаж шийтгэгдэнэ. Тийм ээ. Хой, би энэ нөхөрлөлөөс бурхны шүүлт ба гисгэлт нь хүнийг яллаж шийтгэх биш харин аврахын тулд байдаг гэдгийг ойлголоо. Тийм ээ. Тийм ээ. Муруу зүйл хийсэн хүүхдээ загнах үед энэ нь хүүхдийн сайн сайхны төлөө байдаг. Хүүхд нь итгэл найдвар даахыг хүсч байдагтай адил юм. Тийм ээ. Бурхан талархая. Бид цөөн хэдэн жил бурхны шүүлт гисгэлтийг туулж зарим үннийг ойлгосон. Сатаны ялзруулсан хүн төрлөختний ялзрал маш гүнзгий. Хүн бүрд бардам хуурамч өөртөө анхаарсан, ховы хичээсэн. Жигшмээр сатаанлаг зан чанар дүүрэн байгааг бид харсан. Тэд байнга худал ярьж, мэхлэхгүй байж чаддаггүй. Тэднийг харахад хүний шинж чанар гэж бараг байхгүй. Бурхны өмнө бид бүгд ичиж харамсдаг ба бидэнд нуугдах газар үгүй. Энэ бол бурхны үгийн шүүлт гисгэлтийг тууснаар бидний олж авдаг зүйлийн нэг тал нь. Хамгийн том зүйл бол бид бурхны зөвд зан чанар болон ариун мөн чанарын талаар жаахан ч гэсэн жинхэнэ ойлголттой болдог. Ингэснээр бид бурхнаас имэж муугаас зайлж жинхэнэ хүний зарим шинжийг харуулж амьдрах юм. Тийм ээ. Бид бурхны хариуцлагыг олж авсан. Түүний агуу авралыг олж авснаа гүн гүнзгий мэдэрдэг. Тийм ээ. Бурханд талархая. Өмнө нь би чуулган удирддаг байхдаа үргэлж өөрийн нэр хүнд байр суурьд анхаарч ахагч нарын амийн ачааг үүрдгүү байсан. Хүмүүсээр хүрээлүүлж байр суурийн төлөө их шундаг байлаа. Хүчтэй байж хэний ч ятгалханд ордгүй байв. Хэн нэгэн хүн ямар нэг зүйл дээр минийхтэй сөргөлдсөн өөр санаатай байх үед бусад хүмүүсийг дуулууртай байлгахын тулд өөрийнх нь саналыг хамгаалж өөрийн санааг үргэлжлүүлэн ярддаг байлаа. Үннийг эрэл хийлэхтэр анхаараагүй. Үнний бодит байдлыг эзэмшиг. Номлол хийхдээ би зөвхөн өөрийгөө харуулж өнгөрөхийн тулд зарим нэг үгчилсэн зүйл ярддаг байлаа. Ийм байдлаар миний үйл хөдлөл бурхны зан чанарыг уурлуулж байсныг мэдээгүй юм. Тэгээд нэг өдөр би төгс хүчт бурхны үгээс үнийг уншсан юм. Бурханд итгэх итгэл нь өргөлж тэдний ашиг тусын тулд байдаг. Маадгар, өнгөрөө сагсуу, өөрсдийгөө гайхуулдаг. Өөрсдийн нэр хүндээ хамгаалдаг хүмүүс сатаныг хайрлаж, үннийг эсэргүүцдэг билээ. Тэд бурханд тэрсэлж, сатаанд бүрэн харьяалагддаг. Та нарын дүр зураг бүр бурхныхаас ч илүү их. Та нарын байр суурь бурхныхаас ч өндөр бөгөөд хүмүүсийн дундах та нарын нэр хүндийн талаар ярихын ч хэрэггүй. Та нар хүмүүсийн шүтэн өргөдөг шүтээн болсон. Чи тэргүүн тэнгэр илч болоогүй гэж юу? Хүмүүсийн төгсгөл илчлэгдэх үед
Энэ нь мөн авралын ажил дуусах төгсөн үе байх бөгөөд та нарын олонх нь аврагдахын аргагүй таягдан хаягдах ёстой. Согтснууд болох болно. Төгс хүчт бурхны үгийн хэсэг бүр эрх мэдэл сүр хүч агуулах бөгөөд миний зүрхийг сэлмэр зүсэх шиг л болсон. Надад нуугдах газар байсангүй. Би айн чичирч. Бурхан надад уур хилэнгээ гаргаж байна гэж бодсон. Би бурхны өмнө унаж өөрийн нүгэлт байдалд гимжихээс өөр зам байсангүй. Би бурханд итгэдэгч үннийг хайсангүй. Бурхныг дээр өргсөнгүй, түүнд гэрчлэл хийдгүү байсан. Гэхдээ би өөрийн үүрэг даалгаврыг биелүүлэхдээ хүмүүсээр бишрүүлж, намайг хүндлээсэй гэсэндээ ихэвчлэн өөрийн нэр төрийг баталж өнгөрч байсан. Би бусдыг мэхэлж, тушиж байгаагүй гэж юу? Бурхантай байр суурийн төлөө өрсөлдөж байсан. Тэргүүн тэнгэрилж бид хоёрын ялгаа ямар вэ? Би хэтэрхий бардам байж, ичнэ гэж мэддэггүй байлаа. Үүнээс ч өмнө миний үйл хөдлөл бурхны зан чанарыг уурлуулж байсан. Бурхантай байр суурийн төлөө өрсөлддөг над шиг хүн гарц цаагүй бурхнаар таягдуулах бай болж харагдах үчиртэй. Би маш их шаналж, цэвэршүүлтэнд орсон. Би бурханд залбирч үннийг хайсан. Тэгэд төгс хүчт бурхны үгийг илүү их уншсан. Хэдийгээр гисгэлт болон шүүлтэн хүний хувьд өршөөлгүй илчлэлт цэвэршүүлэлт боловч энэ нь түүний нүглийг шийтгэж түүний махан биеийг шийтгэх учиртай. Энэ ажлын юуч түүний махан биеийг яллаж сөнөөх санаагүй. Үгийн хатуу чанд илчлэлт нь бүгд чамайг зөв замд хөтлөх зорилгын төлөө юм. Та нар энэ ажлын маш ихийг бичлэн туулсан ба. Энэ нь та нарыг муу замд хөтлөөгүй нь ойлгомжтой. Энэ бүхэн нь чамайг хэвийн хүн чанарыг амьдран харуулах боломжтой болгохын төлөө юм. Энэ бүхэн нь чиний хэвийн хүн чанарын хүрч чадах зүйл юм. Үнэн тийм шүү. Төгс хүчт бурхны үгнээс би гинт гэрлийг олж харсан. Намайг шүүх бурхны шүүлтийн сайн санааг ойлгосон. Бурхны шүүлт ба гисгэлт нь намайг таягдахын тулд биш. Харин миний бардам сатаанлаг уг чанарыг надад таниулж, үйл хөдлөлийн минь уг чанар үр давхрыг болон над шиг хүмүүстэй харилцах бурхны хандлагыг таниулахын тулд байсан юм. Ингэснээр би үнэнхүү гэмшиж өөрийгөө үзэн ядаж, өөрийгөө орхин үннийг хайж, зан чанараа өөрчлөхийг эрэлхийлж, хэвийн хүн чанарыг харуулж чадах байсан юм. Тийм ээ. Төвний үгс бурхныг зөв ойлгоход тусалсан. Би сөрөг сул дорой байха болж үннийг хайж эхэлсэн. Бурхан руу эргэж тэр намайг орхиогүй болохыг миний гим буруу дээр тулгуурлан надтай харьцаагүй. Харин намайг гэгэрүүлж гэрэлтүүлснийг хараад би бурхан хүнийг шүүж гисгэхийн ач холбогдлыг ойлгосон юм. Би үнэхээр түүний өршөөл авралыг мэдэрсэн. Бурхан талархъя. Бурхны ажлын талархт тэдний туршлага үнэхээр бодлоо. Үнэн. Бурхны үгээр дамжуулан тэрхүү шүүлт гисгэлтийг туулсны дараа би бурхны зан чанарын зөвхт болон ариун байдлыг таньж тэр хүн төрлөختний нүгэл болон сатаанлаг зан чанарыг үзэн яддаг. Тийм ч учраас тэр хүн төрлөختөнд тандсан яллалт болон хараалын үг альддаг байж. Ийм байдлаар би хүмүүсийн зөрчлийг төвчдөггүй бурхны зөвхт зан чанарыг улам илүү мэдэрч Бурхны хүндлэх сэтгэлтэй болсон. Бурханд талархъя. Бурханд талархъя. Ийм шүүлт ба гисгэлтийг олон удаа туулсны дараа би өөрийн бардам чанарыг үнэхээр ойлгож авсан. Би өөрийгөө сэтгэлийнхэн гүнээс үзэн ядаж жигсэн. Би үргээ биелүүлэхдээ үнэн шударга болж дахин олиггүй байха болж дүр эсгэх болсон. Би бурхныг хөндөрт байлгаж түүнд гэрчлэл хийж түүний шаардлагын дагуу үүргээ биелүүлэх болсон. Ах эгч нарын дунд би өөрийгөө ухамсартайгаар шинжилж сатаанлаг ой годон байдлаа дэлгэж чадсан. Би бусад хүмүүс намайг юу гэж үнэлэх бол гэдэгт тэгтлээ анхаарахаа болж ах эгч нарын нэг нь миний талаар муу зүйл хэлсэн ч бурхны өмнө очиж үннийг хайж
өөрийгөө таних болсон. Гайхалтай. Бурхан сайхан байна. Надад ийм өөрчлөлтүүд гарч, баг зэрэг хүний төрхтэй болсон нь. Тэр чигтээ төгс хүчт бурханы надад хийсэн шүлт гисгэлтийн үр дүн байсан. Бурхан талархай. Бурхан талархай. Хэр бид бурханы шүлт гисгэлтийг тулахгүй бол бидэнд ийм өөрчлөлтүүд гарч чадах уу? Үгүй. Үгүй. Тэгвэл эцсийн өдрүүдэд бурханы хайлтсан шүлт гисгэлтийн үгс нь үнэн мөн үү? Бас түүний дуу хоолой мөн үү? Мөн. Бидэнд үзүүлэх шүлт гисгэлт нь хүн төрлөختний төлөөх бурханы аврал хайр биш гэж үү? Тийм ээ. Тийм ээ. Бурхан талархая. Тэр төгс үүсэлт бурханы шүлт болон хүн төрлөختний байдлыг илчилсэн нь маш бодит, маш хурц. Тийм ээ. Энэ талар нөхөрлөл хийх тусам түүний илэрхийлж байгаа бүгд бурханы зан чанар, бурханы дуу хоолой болох нь сэтгэлд минь батлагддаг. Тийм шүү. Түүний бүх үгийг уншвал бид үнийг өөрсдийн төлөв байдал тохируулж чадна. Ийм шүлтийн хүмүүст маш ашиг тустай. Үннийг хайрладаг хүмүүс хүн төрлөختний шүүж илчилж байгаа эдгээр үгсийг сонсоод бүгд итгэж үнэмшдэг. Тэд маш хурдан ахиц гаргасан. Тийм ээ, хурдан талархай. Тэдний туршлага бол үнэхээр бодиттой байна. Төгс хүчит бурхны үгс хүмүүсийг үнэхээр өөрчилж ариусгадаг. Бурхан талархай. Таны туршлага гэрчлэл үнэхээр жинхэнэ юм. Энэ надад төгс хүчит бурхны шүлтийн ажил маш бодит бөгөөд хүнийг шүүж ил болгох болон хүнийг зал чиглүүлж хөтлөхийн тулд тэр маш бодитоор ярьдгийг харууллаа. Энэ нь бүгд хүмүүсийг ариусгаж аврахын төлөө байдаг. Тийм шүү. Төгс хүчит бурхны үгс үн цэнтэй. Тэдгээр нь бидний сатаанлаг зан чанарыг ариусгаж өөрчлөлөө зогсохгүй, мөн бурхны тухай жинхэнэ ойлголтыг бидэнд өгч чаддаг. Амен. Төгс хүчит бурхны үгс нь бүгд бурхны зөвд зан чанарын илэрхийлэл гэдгийг бид харж чадна. Энэ нь эрх мэдэл хүч чадлыг агуулдаг. Амен. Нүд маань үнэхээр нээгдлээ. Тийм ээ. Бурхан талархай. Төгс хүчит бурхны үгэнд байгаа өгүүлбэр бүр бидний зүрх сэтгэлийн нүдийг нээж чаддаг. Бүгд л бидний зүрх сэтгэлд нийцэж хоолт хийж өгдөг. Ямар тааламжтай дуу хоолой вэ? Энэ дуу хоолой үнэхээр сайхан юм аа. Бурхан талархай. Бурхан талархай. Өнөөдөр бид бурхны дуу хоолойг сонсож, түүний шүүлт ариусгалтыг хүлэн авч байна. Ямар их хац жаргал вэ? Тийм шүү. Эцэнд итгэсэн жилүүдэд бид нэг л өдөр Эзэн Есүсийн шавнар шиг болж өдөр бүр эзний хажууд амьдарч түүний номлолыг сонсож нөхөрлөл хийхийг үргэлж хүсэж ирсэн. Энэ нь ямар гайхалтай билээ. Тийм ээ. Тийм ээ. Одоо тэр хүсэл эцэстээ биелээ. Төгс хүчит бурхныг хүлээн авлаа. Бид өдөр бүр түүний үгээр хангагдаж тэжээгдхийн жаргалыг эдэлж байна. Хурганы хурмын зог, Тэнгэрийн хаанчлалын зогт бид оролцож байна. Амен. Бид үнэхээр ерөөгдсөн. Төгс хүчит бурхан талархай. Төгс хүчит бурхан талархай. Төгс хүчит бурхан талархай. Төгс хүчит бурхан талархай. Үнэхээр сайхан байна.